Сурагчдын тоо өдөртөө 10-аар тоологдож жирэмсэн эхчүүд хүртэл насварж байна. Нөхцөл байдал хүндэрсэн тул нийслэлийн засаг дарга Сумьяазар хотын захиргааны шинэ байрыг халдвар авсан жирэмсэн эмэгтэйчүүдийн төр эмнэлэг болгохоор шийдвэрлэжээ. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирал Сумьяазар нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөг өнөөдөр Баянзүрх дүүргээс өдөртөө оллоо. Баянзүрх дүүргийн засаг дарга Баяр Мөнхийн тайлбарласнаар энэ 7 хоногт 350 гаруй орд илгээгдэх талаар танилцуулсан. Харин халдварын нөхцөл байдал нэгэнт хүндэрч жирэмсэн эхчүүд хүртэл насварх тохиолдол гарч байгаа тул хотын дарга Сумьяазарын зүгээс хотын захиргааны шинэ байранд коронавирусын халдвар авсан жирэмсэн эхчүүдийг хүлээн авах төр эмнэлэг болгож орд илгээлт яралтай хийх нийслэлийн эрүүл мэндийн газарт үүрэг болглоо. Өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын шинээр баригдж байгаа захиргааны 2 дугаар байрыг Биомдорч даргатаас үүрэг даалгавар олгосон. Тэрийг одоо жирэмсэн эхчүүдийг одоо авдаг ийм орд эдгэлтийг тэнд тавиа. Тэгээ одоо нэг том байр байдаг ашигладгүй. Өчигдөр 2 цагаар 3 цагаар дулааны нь одоо тавьж өгсөн. Тэгээ өнөөдрөөс эхлээд энэ нутгийн захиргааны 2 дугаар байр бүр шинэ байрыг жирэмсэн эхчүүдийг хүлээж явах орд эдгэх тэр ковидын одоо төр одоо байр болгосон. Нийт халдварын тоо өнөөдөр 95,000-ыг давж, энэ 7 хоногт 100,000 гарах нь тодорхой ойлгомжтой болж байна. Нас баралт 447 болсон нь мөн 500 руу ойртож байна. Тэр дундаа жирэмсэн эмэгтэйчүүд болон хоёр тунгаа хийлгэсэн иргэд хүртэл уг халдвараар нас барах тохиолдол нэмэгдсээр байгаа нь дотоодын халдвар нэгэнт хяналтаас гарсан гэсэн үг юм аа. Ийм нөхцөлд ядаж жирэмсэн эмэгтэйчүүдэд тусгаарлан хотын захиргааны шинэ байрыг төр эмнэлэг болгож байгаа нь цагаа олсон шийдвэр аа гэж олон нийт үздэлээ. Манай улсад цар тахлын